Шинэ эрч хүчээр, залуучуудын эрч хүчээр бид нар ингээд айх гэж байна. Ингээд Батүлж яах бид тэр энэ жүжгийг найруулахаар ажиллаж байгаа. Тэ. За, та бүхний Энэ услаад байгаа гэхдээ зэрэг бас учиртай л да. Одоо нэрийг хэлчих юм бол хүмүүс шууд одоо юу юм бол яах вэ гэдэг тийм шууд үзэх сонирхол төрнө. Тийм болохоор нууцлж байгаад гэнтхэн хэлэх гээд байгаа байхгүй юу бид нар. Сюрприз барих гэж байгаа юм байна, тийм ээ. За, захиалга тэнэд хамтлагийн хувьд. За, саяхан хамт олноороо хамтлагаараа Помогитийн нам хэмээх Унасайханы кинонд тоглосон. Өчигдөрхөн 31-ний өдөр Тэнгис кино театрт кино маань нээлттэй хийлээ. За, одоо хамтлагаараа хавар уран дулаан орохоор ийм сериал хэлбэртэй хоёр ангит цуврал, тийм хоёр бүрэн хэмжээний уран сайхны кино хийх төлөвлөгөөтэй 1 2 дугаар ангитай ээлжил зул дараалалтай явна гэсэн. Тэр киноны зохиол дээр суугаад ерөнхийдөө эхний киноны зохиол бэлэн болоод хоёр дахь киноныхоо ангийнхаа зохиол руу орчихсон. За, ингээд бэлтгэл ажлын тиймэрхүү ажилтай байна да, сүүлийн сонин гэвэл. За, ойрд бас телевиз уран бүтээл юм руу ороогүй байгаа. Үзэгчдийн хүсэлтээр 72 цаг реалити шоу дахин хийгээч гэсэн хүсэлт байгаа. Энэхүү шоунд одоо хэрвээ бид хүн энэ хавраас өмнө хийж амжигаар бол төлөвлөж байгаагаар амживал үзэгчд илүү сонирхолтой олонний танил жүжигчид, дуучид, хошуу урлагийнхан, драмын театрынхан гэсэн уран бүтээлчид оролцсон 72 цаг реалити шоу хийх, тэрэнд оролцох жүжигчдийнхаа нэр санал хүсэлтийг аваад тэгээд байж байна да. За, баярлалаа. Ингээд хоёр хамтлагийнхаа уран бүтээлчдэд урлагийн Янжин лам бурхан ивээж байх болтугай гээд нижигнэсэн алга ташилтаар бэлэг барья. Ингээд Центавр нэвтрүүлэгт маань аргагүй л эрч хүчээр дүүрэн нэгэн үеийн шижигнэсэн сайхан залуус маань ан маань ач таш түс тас үзлээ. Уралдаанд хэн нэг нь ялдаг жамтай болохоор инээдмийн энэ дугаарт маань Өнгөт инээд хамтлагийн юу ч билээ баг түрүүллээ. Баяр хүргэе. Бодвол ухаант хэлнэ, инээвэл залуужина бас жаргалтай болно. UBS телевиз Тулга цэг студиэс эрхэм үзэгч та бүхэнд хүрдэг шинжлэх ухаан танин мэдэхүй асуулт хариултын уралдаанд цэнгээн Центавр нэвтрүүлгийн инээдмийн баярт зориулсан нэвтрүүлэг маань үүгээр өндөрлөж байна. Энэ өдөр студид маань хүрэлцэн ирж оюун ухаан хүч чадлаа сорьсон хошин урлагийн Өнгөт инээд захиалгат инээд хамтлаг болон Баянхонгор аймгийн Тэмүүлэн театрын хамт олондоо маш их баярлалаа. Инээгээрэй хүмүүсээ, инээгээрэй. Инээдмийн баярын энэ өдөр биш, өдөр бүр инээмсэглэж яваарай. Бас дэргэдээ байгаа хүнд инээмсэглэл, хайр, итгэл бэлэглээрэй. Баяртай үзэгчид ээ, дараа уулзлаа, баяртай.